би засгийн газрын гишүүн байсан бол та бүгдийг яг юу хийх гэж байгааг мэднэ л дээ. Засгийн газрын хөтөлбөрөө та улсын их хурлаар оруулж байгаа бол ард түмэн юу хийх гэж байгаа чинь мэдэх ёстой учраас би ард түмнийхээ өмнөөс асуучаа. 5-8-5-ын одоо түрүүний ярьдаг тэр 16-16-2 чинь хоёр өөр утгатай байна. Нэг нь тэр өртөг мөртгөн мөнгө төгөргийн яаж мөнгө төгөргөө яаж шийдэх үү гэж байна. Нэг нь бол хүн халуун халсан хүнийг нь давхар шийдхий гэж байна. Энэ хоёр утга чинь шал өөр хоёр утгатай байна. Дураараа хүний хууль усаар халуун тэр хүнд хариуцлага тооцъё гэж үтцсэн 8 нь. 16 нь бол төрийн албыг одоо нин үгөө хэлэхэд зардал мөнгөөд тааруулж дотоодын нийт бүтээгдэхүүндээ тааруулж зөв механизм бодлого гаргая гэж байгаа. Одоо энэ 17 ч гэсэн яг нарийн ярих юм бол бас тэгвэл давхарцсан юм шиг харагдаад байгаа байхгүй. Тэр та 8-ыг дангаараа гэж ойлгож байгаа бол 16 ч давхарч जैन тэгвэл 17 ч давхарч जैन. Яагаад гэвэл таны бодож байгаа бодлыг би таа чадахгүй байгаа ба. Та тэгж бодож ийж болно. Та нар тэгж ярьж ийж болно. Танаа ямар засгийн газар уралдаанд би сууж ийсэн юм шиг. Энэ ард түмэнд өгч байгаа наад олон нийтэд өгч байгаа юмнууд чинь тэгж харагдахгүй байна. Тэгэд уншаагүй гэдгийг та яаж мэдээд байгаа юм бэ? Хоёулаа хамт сууж уншвал уншсан болдог. Би өөрийнхөө өрөөнд уншсан болвол уншсан болдгүй юм уу? Энийг та уншаагүй гэдгийг яаж тогтоогоод байгаагаа бас та надад тодорхой нотолж өгмөр бай. Би ингээд өөдөөсөө хараад ингээд барай зүйл заалтаар нь уншаад өгөөд нь шүү дээ. Эний чи одоо бас тэгж гүтгэж болохгүй л дээ. Хууль зүйн сайд ингэж гүтгэх юм бол энэ улс орон юу болох юм бэ? Хүн гүтгдэг болох юм уу? Харин таны тэр онцгой эрхт комисс бол их эвгүй байгаа шүү. Би бас тэрэн дээр удахгүй шүүмжил хэлээ шүү. Яагаад гэвэл гадны хөрөнгө оруулагчдыг шалгах гэсэн нэрээр дайламдуулж мөрдөн байцаалтын нууцыг очиж үзгэдэх байх талтай. Прокурор хэргийг хэрэгсгүй болгодог. Прокурор шүүх хэргийг үнэн мөнийн тогтоодог. Гэвч таны одоо энэ гадны хөрөнгө оруулагчдыг айлгаж сөрдүүлсэн гэсэн нэрээр далайлгаж хуулийн байгууллагын халдашгүй байдал хараа тус байдал хөндлөнгөөс орохгүй гэж би их болгоомжилж байгаа шүү гэдгийг бас микрофон олдсон дээр шууд хэлчмээр байна. За эрдэнэ гшүүн.